Сэргэлэн хөгжилтэй. Мөнх. Мөнх тунх хайр татан даруухан. Тунх. Мөнх тунх марцан бас игдүүтэй. Басар. Мөнх тунх ухаалаг бас овчин. Засхан. Мөнх тунх. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүүрүүд байна, эерэг дүүрүүд байна. Хамтаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгалчин хармагсын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтаа аялан хамтаа баяснаа. Эсрэг дүүрүүд байна, эерэг дүүрүүд байна. Хамтаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд ч байна. Мөнх тунх! Буканжа, туканжа, букан букан буканжа, туканжа, буканжа, букан букан буканжа. Ингээд мөнхөө чи надад туслахгүй мүү? Ганцаараа тоглоод л ах юм. Буканжа, буканжа, туканжа, букан букан буканжа, туканжа, туканжа, букан букан буканжа. За мөнх минь ном дэвтрээ эмхлэхгүй бол үлгэрийн цаг боллоо. Миний юмнуудыг үлдээчихгүй дөө. Би энэ үеийг бүр яг тавах гээд байна. Ээ мөнхөө гоё ч юм штэ. Өө! Өө дээр тунхаа. Чамаас болоод би үеэ давж чадсангүй штэ. Өө ялагдчихлаа. Гүчин нэрэ басрын илдгээр б б б б б б б ба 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 ба. Инээдтэй ч гэсэн бусдыг гоочлох чинь муухай зандаа. Цаг боллоо дүүнрээ. Ороод ирээ. За та хоёр маань теле хичээлийнхээ даалгаврыг хийгээд гэрээ цэвэрлчихсэн үү? Тэгсээ. Ягштал хийгээд цэмбидл цэвэрлчихсэн. Хм? Мөнхөө өө чи ахиад л эхэлж байна уу? Ба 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 ба. Б б б б б б б. Мөнхөө. А? Нэгний гоочлоод байх нь буруу зан шүү ахын дөө. Зөө. За аялахдаа бэлэн үү манайхан? Мяу. Бэ. За янзтай да. Эр хүний жаргал эзүүхээрээ гэж. Ваа та нар зүгээр л сонс. Аглаг талын атман басрын жаргал үлгэр дотор шүү дээ. За та хоёр чинь бүр бит хоёрыг мартчихаагүй биз? Хоностоо. Алин басраа. Би нэрэ зөндөө хүлээлээ. Ниси ниси. Нислэгт бэлдээд Мэдлээ гүцэтгий. Хүүе хоёроо хайчин вэ? Удахгүй үлгэр уншин шүү дээ. Хідүүлээ зөв зүйл хийх гэж үлгэрт орж ирсэн биз дээ. ёох тунхаас холдож нэг амарлаа. Дандаа л өглөж ах юм. Зүг бэ. Ингэдэг гээл. Үгүй эн чин их дураараа ингүү надад зааж зааварлах ямар хэрэг байдаг байна. Харин тийм ээ. Октод дандаа л фин фун фин фун фин фун фун. Фун фин фун фун фун. Монгол ардын үлгэр тугал бар 2. Эрд үрд цагт бар тугал хоёр ижилтэн дассан байжээ. Нэгэн өдөр бар нь зам дээрээс хонхолоод туглын хүзүүн зүүж өгөөд намайг байхгүйд чамд аюул учирвал дуугар гараа гэжээ. Би хонхны дуунаар ирж чамайг хамгаалж байлыг. Нэг өдөр бар ан ирж явтал хонхны дуу дуугарчээ. Сандарч гүйж ирвэл тугал зүгээр л өвс идэж байв. Юу болов чамд ямар аюул учрав гэтэл тугал хамар дээр минь хөх түрүү сууж би айгаад чамайг дуудсан юм гэжээ. Үүнээс хойш ийм дэмий юмд намайг дуудах хэрэггүйгээд бар андан явлаа. Тэгтэл удалгүй дахиад хонх жингэнэж сонсогдов. Бар бас л яаран гүйж иртэл өвс идээд байж байжээ. Юу болов? Юунд намайг дуудав вэ гэсэн тугал зүгээр би оодогно толгоогон сэжилж байсан гэжээ. Удаах тохиолдолд бар дахиад гөрөөндөн явж байтал хонх жингэнв. Толгой дээр нь шумуул суугаад өргөж байгаа бидтэй гэж бодоод бар энэ удаад очсонгүй гин. Яна, хурдхан тугал дээр очиж юу тохиолдсныг нь асуухгүй бол Харин тийм бар хэрвээ ирээг бол тугланд үнэхээр муу зүйл тохиолдвол яана? Үй үй баларсан. Хүй хүй. Юу болоод байна басраа? Хурдхан буцахгүй бол цэнэг дуусчих шиг байна. Өмнө нь дуусч аагүй үсттэй. Харин яач вэ? Батарейны газраас спонсор авах гэдэг юм бах та. А? Яасан гинэ? Өө юу гэчгүй. Буцъя буцъя. Яа, ашгүй дээ. Хүрээд ирсэн үү? Тугал аюулд орсон байж магадгүй. Хурдхан хайж олцгоё. Юун тугал хаанаас гараад ирвэ? За, замдаа ярья. За биз. Юурул яарад байна да. Заавал аюултай газар руу явах хэрэг байна уу да манайхоо. Харин тугалд аюул тулгарч магадгүй байгаа юм. Бар найз нь хэрвээ очихгүй бол яа? Юун тугал вэ? Юу бас бар вэ? Арай олон бар гараад байна үгүй юу? Ойрын үед. Би бүр юу ч ойлгодгүй. Ямар тач бүгдөрөө эхлээд туглыг олох хэрэгтэй байна. За манайхаа маш болгоомжтой гарцгаан шүү. За. Басраа басраа. Чи нисдэг эд шүү чи нисдэг шүү. Доош харж болохгүй, болохгүй, болохгүй доор юу вэ? М? Оо. Би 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 чи ерийн сайндаа хамгийн дөрөв онд гарч ирлээ. Яа. Басар минь айлтгүй дээ. Даваад л гарчглаа. Хүй, тугалт энд байна. Өө ашгүй дээ. Зүгээр ээ. Амар байна уу? Миндээ амар байна уу? Та дөрөв хинбэ? Ингэтлээ юунд амьсгаадаа вэ? Харин тийм ээ. Хонхны жингэнийх дуу сонсоод яаран яаран ирлээ. Чамд харин аюул тохиолдчих үү гэж их айж байлаа. Ашгүй дээ. Бар ирчихсэн байна. Тийм ээ. Би ч хайсан чонгой ирээд намайг идэн гэсэн шүү бүр. Энд бас чоног юм уу? Одоо байхгүй. Миний бараагаар сурган тасарсан. Би хэдий залхуурсан ч найздаа хэлсэн үгэндээ эзэн болж гүгээд ирлээ. Авралт инэрэнгүү найз минь байгаагүй бол би ч үнэхээр балрахт өглөө. Ёстой мундаг. Найз нөхөд ийм л байх учиртай. Баярлаа. За, бид хоёр ингээд явъя да. Баяртай. Баяртай. Оо, тэгээ шал дими гүүж гүүж ирсэн эргүү. Юу гэж дээ мөнх минь. Хэрвээ бар ирээгүй байсан бол бид За болоо. Ямар чи бит хоёр байгаа штэ. Тэр найз нь бүхэл бүтэн бар юм бэ штэ. Үргэлж хоосоо өгөлж ах юм. чи чи яасан муухай юм бэ? Тэгэл юм л ол ойлно. Гэтэл Мөнхөө чи найзыгаа арай л их гомдоогоод байгаа юм биш үү? Тэгэл уйлчдیں۔ муухай юм. Оо. За тунхаа, миний хөөрхөн тунхаа. Битээ үлээрэй. Мөнх нь эргэж ирээд уучлахгүй чихгүй. За, за, битээ үлээрэй. Би өөр нь яасан юм? Ягачгүй ахт уйлаад л бас би өөрийнхөө дураар баймар л биш. Хамтаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалчин хармагсын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Гэртүн? Гэртүн.